За их Британи Нөмөрт Ирландын хаант улсын гадаад тэрэг за хамтын нөхөрлөл хөгжлийн сайд Дэвид Камерон монголчуудад хүрэлцэн ирлээ. За Чингис хаан олон улсын сонгоцны буудал түүний ухтаахаар гадаад харилцааны төрийн нарийн эмчийн дараа анх хоёр за мөн их Британи Нөмөрт Ирландын хаант улсын хаант улсаас монголчууд зугаа онцгой бүрийн хэд элчин сайд болон бусад албаны хүмүүс бол угтан авч байна. За тэгэхээр гадаад хэргийн сайдын хувьд 11 жилийн дараа монголчууд ийхүү айлчил хийж байгаа маа. Монгол улсын гадаад харилцааны сайд Батмөхийн Баццгийн урилгаар Их Британи Нөмөрт Ирландын нэгдсэн хаант улсын гадаад хэрэг хамтын нөхөрлөл хөгжлийн сайд Монгол улсад албан ёсны айлчлал хийхээр хүрэлцэн ирлээ. Айлчлалын хүрээнд гадаад харилцааны сайд гадаад хэрэг хамтын нөхөрлөл хөгжлийн сайд нар албан ёсны хэрэлцээ хийж хоёр талын харилцаа хамтын ажиллагаа болон олон улсын харилцааны зарим асуудлаар ярилцлаа. Мөн хоёр орны харилцааны түвшнийг ахиулахад чиглэсэн баримтчид талууд гар өсөх зорсон юм. Монгол улс Их Британи Нөмөрт Ирландын нэгдсэн хаант улсын хоорондоо дипломат харилцаа тогтоосны 60 жилийн ой өнгөрсөн онд тохиосон. Энэхүү айлчлал нь Британи гадаад хэргийн сайдын төвшөнд манай улсад 11 жилийн дараа хийж байгаа айлчлал юм а. Хоёр тал албан ёсны хилцээ хийлээ. Хилцээний үеэр талууд өнгөрсөн 60 жилийн хамтын ажиллагааны ололт амжилтаа баттгах, харилцааны түвшинг ахиулах, бүх салбарт харилцан ашигтай хамтын ажиллагааг өргөнүүлэхийн төлөө байгааг нотолсон. Мөн хоёр орны харилцааны талаар дэлгэрэнгүй ярилцаж хамтын ажиллагааг худалдаа эдийн засаг, соёл боловсрол, аялал жуулчлал, захим засаглал, геолог зэрэг салбарт өргөжүүлэхээр тохиролцлоо. Түүнчлэн Монгол улсын урт болон дунд хугацааны хөгжлийн бодлого, алсын хараа 2050, шин сэргэлтийн бодлого тусгагдсан зорилтууд болон тэрбум мод үндэсний хөдөлгөөний зорилтуудын хүрээнд хамтран ажиллах боломжийн талаар ярилцлаа. Албан ёсны хилцээний дараа гадаад харилцааны сайд гадаад хэрэг хамтын нөхөрлөл хөгжлийн сайд нар Монгол улс Их Британи Нөмөрт Ирландын нэгдсэн хаант улсын хамтын ажиллагааг иж бүрэн түншлэлд хүргэх замын зураглалд гарын үсэг зурлаа.